Сайн уу? За киногоо тайлбарлахаас өмнө нэг юм хэлье гэж бодоод би нөгөө жоохон ханиад хүрсэн байхгүй юу? Тэгээ жоохон гуншаад байгаа. Гэхдээ аль болох төвөгтэй сонсогдохгүй байх талаас нь хичээж ярих болно. Кино маань бусдын жишгээр найзуудтай хүүхдээ магтаадал Оксфордын төгсөгчид бусад хүмүүсээс 25%-аар илүү цалин авдгаа гэл яг өөрөө авах гэж байгаа юм шиг л баярлаад охиныхоо өмнөөс хүлэн газар хүрэхгүй байгаа ээжийн яриагаар эхэлнэ. Харин хувцас хундраа энэ эмэгхлээд байж байгаа нүдэндээ гал цогоор дүүрсэн энэ эмэгтэй бол мэдээж манай киноны гол дүр болох Анна. За тэгээд ээжтэйгээ салах яс хийгээд сургуулийн зүг зэрдэг. Тэгсэн манай Анна маань солих ээлжний 2-3 хувцастай юм шиг ганцхан чимдээ хувцаач ирсэн сургууль дээр ирдэг. Би байсан бол баг гэрээ нүүлгцэн байх байсан баха. За тэр ч яах вэ? Аннагийн маань мөрөөдөл нь яруу найргийг судлах эсвэл яруу найрагч болох ч юм уу нэг тиймэрхүү мөрөөдөлтэй. Тэгээд Нью-Йорк хотынхоо Wall Street-д ажилладаг байсан ч гэсэн төр завсарлага аваад Викториягийн яруу найргийг судлахаар Оксфордод сурахаар шийдсэн юм байна лээ. Тэгээд мэдээж мөрөөдлөө дагаад хүссэн сургуультай сурах гээд ирсэн байгаа юм чинь амар баяртайгаар дотор байрандаа ирээд өөрийнхөө өрөөтөө танилцах гэж явж байгаа хөрш залуутайгаа таарлагддаг байхгүй юу? Тэгээд хөрш залуудаа айгүй илтгэр намайг Анна гэдгээ гээд өөрийгөө танилцуулсан чинь нөгөөх нь өөдөөс нь харж яснаа. Чи яах вэ хөөрхөн царайтай л юм. Гэхдээ аим шиг готалтай. Гэснээр шууд хаалга хааждаг за амар бүдүүлэг. Тэгээд Анна маань за мөрөөдлөө дагаад ирж байхад энэ залуу малуу бол гуц гэд өрөөндөө ороод сургуулийнхаа ойр орчмыг цанхаараа хараад баяртай нараггүй суудаг. Тэгээ сургуулийнхаа ойр орчимтой танилцаад нэг хоол идэх гээд явж агаад замдаа явж исэн чинь хажуугаар нь зөрсөн машин нь бүх хувцас хунрыг бүр шалав норгоод устцаад яваад өгдөг байхгүй юу. Тэгээл Анна маань ёо эхний өдөр штэ бороо гэл машиныхын дугаар машиныг хараад ер нь ард нь хоцордог байхгүй юу. Тэгээ нэг газар ороод захиалга өгчөө сууж исэн чинь гаднаас нэг эмэгтэй нэг залуу хоёр орж ирээд хоорондоо нэг чипсний биеийн дучруулах хор нөлөө гэл нэг тиймэрхүү яриад орж ирдэг байхгүй. Тэгээ байжгаад тэр хоёр захиалга өгөөд зогсож исэн чинь залуу нь шууд гинт амир нуугддаг байхгүй. Тэгсэн чинь Анна гайхаад хараад байжсэн чинь хажуунаас нөгөө хамт явж исэн эмэгтэй нь бодвол энэ нөгөө нэг чиний бас л нэг гомдоос эмэгтэй юу гэд одоо бодвол энэ залуу маань бол араасаа их л охтуудыг уйлуулдаг гүйлэгдэг нэг тийм гоё залуу юм шиг байна. Тэгээд тэр залууг машин гадаа байжсан болохоор нөгөө эмэгтэй нь хайгаадсэн юм шиг байна. Тэгсэн чинь нөгөө залуу чинь нуугдсан байжгаад Анна руу харж аваад содон машин унах хэцүү л дээ гэдэг байхгүй. Тэгсэн чинь Анна маань эргэж харсан чинь яг нөгөө өөрлөө нь ус цацсан машин байж идэв. Тэгсэн Анна маань өстхөн үлийн даван дээр гэж гээд өөрийнхөө захиалгыг аваад гарахдаа нөгөө хайж исэн эмэгтэйд нь тэр залуу чи энэ дотор биш шүү гэд зааж өгчөөд цаашаа яваад өгдөг. Анна маань нас тийж байгаа амир зөв юм бааз. Тэгээд 9 сарын 1 боллоо. Ерөөсөө бидний баяр даа гэл Анна маань сэрүүлийн дуурсан чинь номоо уншиж сууж ирсэнаа өөрөө сэрүүлгээ унтрааж энэ за. За тэгэл Анна маань амар яараал нэг хичээлийн танхимд орж ирээ суусан чинь хажуунаас нэг эмэгтэй чи хоцроогүй хичээл эхлэхээр болоогүй гэд өөрийгөө Меги Тимс гэдгээд өөрийгөө танилцуулдаг. Тэгээд тэр хоёр маань аягүй өөрхөн танилцаа сууж исэн чинь Мегитэй гаднаас нэг залуу юм яриад ороод ирдэг байхгүй. Харин энэ залуу бол нөгөө нэг Аннагийн маань гутлыг аимшигтай гэж хэлдэг. Манай Аннагийн хөрш залуу. Мегитэй амар чухал юм яриад миний амралт иймэрхүү болж өнгөрлөө гэдэг. Тэгсэн чинь энэ залуу маань зунж нэг залуугийн араас гүсэн талаараа яриад ороод ирдэг байхгүй. Тэгээд энэ залуу маань ижил хүссэн байсан юм лээ. Нэрийн Чарли гэдэг. Тэгээд манай гурав ерөнхийдөө хоорондоо аягүй хөөрхөн танилцаад дотносоод байжсэн чинь гаднаас багш нь ороод ирдэг. Тэгээд Анна маань энэ багш бол миний шүтэн. Би бол энэ хүнээс олж энд ирсэн гэд хэлж дуусаагүй байжсэн чинь шүтэн сургалтын албаны дараагаар томилогдоод энэ хичээлийн жилд багшлах боломжгүй болсон талаараа хэлдэг. Тэгээд өөрийнхөө оронд багшийг танилцуулсан чинь цанцраа нөгөө шахаа цацдаг залуу. Энэ залуу Жими гэдэг. Тэгээд багш маань за энэ миний анхны хичээл учраас би танарт хавхуул авчирсан гэд нэг том бэлэн аваад ирсэн мэт. Тэгээд 5 жилийн өмнө Оксфордыг төгссөн талаараа бас нөгөө Аннагийн маань яг судлахаар ирсэн сэдвийг жоохон хуучны хий загвартай айдэргээд жоохон доромжлоод өгдөг байхгүй юу. Тэгээд мэдээж Анна маань бол тэрэнд таатай байна гэж байхгүй шүү дээ. Бэжсэн чинь багш нь ирснээ. Нэг ном өгөөд тэгээд тэр номноосоо хэдэн мөрийг Аннагаар уншуулахыг хүсдэг. Тэгээд Аннагийн маань уншсан хэсгийг багш нь тайлбарлаад хичээлээ ороод хэлсэн чинь яг үнэндээ тэр доош нь хийгээгүй эсэргээрээ яг тэр хуучны тэр зүйлсийг ямар гайхалтай болохыг оюутнуудад зааж өгч идэг байхгүй юу. Тэгээд энийг нь харчаад Анна маань яг тэр яруу найргаа шүтсэн үү эсвэл багшийнхаа үнэхээр гоё гэж бодсон уу мэдгүй. За ямар ч лээсэн нэг тийм хайрлсан дурсан харцаар хараад ит. Хичээл дууслаа. Оюутнууд бүгдээрээ танхимаас гарч исэн чинь багш маань Аннаг чи хэдэн минут үлдэж болох уу? Хэдэн үг сая яваал гэж байна.
Тэгээд хичээлээ ярихдаа нөгөө амар аятайхан итгэлтэй байсан хүн чинь яг эмэгтэй хүнтэй тулаад харсан чинь амар сонио. Намаа ингээ ус цацсан дуучлаарай. Би тийм хүн биш шүү гэд бүр ингээ дээрч муураад. Тэгсэн чинь тэр нь аягүй хөөрхөн санагдсан юм шиг байна. Анна маань сонсоход таатай байна гэд аягүй хөөрхөн тэр хоёр хөөрхөн байжсэн чинь гаднаас нөгөө нэг багштай хамт хоол идэх гээд явж исэн эмэгтэй найз нь орж ирээд Анна маань гараад явдаг. Тэгээд гараад ирсэн чинь Чарли Аннад анхны өдрөл багштайгаа сэт хинж гинөө гэж ерөөсө бодоогүй юм бодогдуулдаг байхгүй. Тэгсэн чинь Анна үгүй гэдгсэн чинь нөгөө Чарли өдөөс нь үгүй надад таалагдж байна гэд Анна, Чарли, Меги гурав маань аягүй хөрхөн найзлаад хэлдэг. Тэгээд Меги маань Аннаг дагуулад нэг айлд ирдэг байхгүй. Энэ айл нь бол Том гэдэг залуу байх. Тэгсэн чинь Том хаалхан дээрээ гарч ирснээр Аннаг харснаа. Чи юу хоёрын харилцаа найзууд уу амаргууд уу гэж авсан шууд танилцсанаа шууд гэж байгаа байхгүй. Тэгээд Анна маань хөрх яринтаа сандраад найз гэдгсэн чинь нөгөөх нь 100% үү гэсэн чинь ахаа 100% гэл. Энэ залуу болохоор бас л Меги, Чарли хоёртой найзалдаг бас нэг найз юм шиг байгаа. Тэгээд энэ дөрвөн маань аягүй хөрхөн бас найзлаад ингээд дөрвөлээ ер нь бол өөндөө шоу үзээ суужсэн чинь Анна маань харин ном зохиол уншаал тийм чи ерөөсөө тэр хүний зорилго бол ерөөсөө нэг юм яруу найраг заяа. Тэгээд маргааш нь болоод нэг даалгавар малгаараа шалгуулах гал явжсэн юм шиг байна. Яг багшийнхаа өрөөний гадаа ирсэн чинь багш нь нэг хүнтэй жоохон муудалцаад bijдэг байхгүй. Тэгээд Анна маань за би дараа ирээ дээ гэдгсэн чинь багш нь зүгээр ороод иргээд. Тэгээд даалгаврынхаа талаар асуугаа суужсэн чинь багш нь амар шүмжилтий. Тэгээд чи ер нь энэ зохиолохоо талаар яг юу гэж бодож байна нэ гэдгсэн чинь манай Анна маань амар их цан гаргаал. За би дахиад ажиллая да гэх амар юм тэндэж ирэхэд байгаа. Тэгээд яг өрөөнөөс нь гарах гэжсэн чинь багш нь за байж л та дахиад эхлэе. Тэгээд Анна маань сандал дээр суугаад тэгээд тэр хоёр мэдгүй амар юм гүнзгий яриад эхэлт юм аа. Тэгсэн чинь Анна бол ер нь учрлыг мөнхөд дуртудаа үргэлжлэх юм бол үн цэнтэй гэж боддог. Харин Джейми багш маань бол 6 сар байсан ч гүн гүнзгий байх нь хамаагүй гэж үү. Энэ бол аюу тийм өөр бодолтой байгааг нь ойлголцож авдаг байхгүй. Багш маань Аннад өөр нэг шүлэг санал болгоод нөгөө шүлгийг уншаад байжсэн чинь сүүлийн төгсгөлийн 2 мөрийг нь багш хажуунаас нь уншиж орж ирд мэрээд энэ хоёрын маань дунд яг нэг амар гоё нандаа холбоо үсгээ байжсэн чинь гаднаас нөгөө нэг хоолны газар хамт явж исэн эмэгтэй дахиад ороод ирсэн. Энэ яг яадаг эмэгтэй хэвээр мэдгүй байна. Тэгээд Анна маань гэртээ номоо шагаагаал байжсэн чинь гаднаас Меги, Чарли хоёр ороод ирж байна. Тэгснэ чамайг паб орж байгаагүй гэсэн мэдээлэл бид хоёрт ирлээ гэд нэг хэлдэг байхгүй. Тэгсэн чинь хажуунаас нь Чарли чи нөгөө нэг аим шингутлаа өмсөхгүй шүү гэд энэ гурван маань паб руу явна. За тэгээд паб дотор жоохон enjoy хийгээ байжсэн чинь Мегид Том таалагддаг гэдгийг Анна анзаараад энэ талаар нь яриа байжсэн чинь багшийн маань эмэгтэй найз тэд нар дээр ирдэг байхгүй. Тэгснэ Аннаг чамайг энд ирсэнд бид нар бүгдээрээ баяртай байгаа. Би бол чамайг бол ганц бий л гэж бодож байна гээд хэдэн үнтэй танилцуулахаар цаашаа аваа явчихдаг. Нөгөө багш маань цаана нэг 2-3 эмэгтэйтэй сууж ирсэн Анна руу хараастай за. Тэгсэн чинь Анна маань юу нөгөө залуучуудтай дотносгонд бити хэлбэр үзэл бодлын зөрчилдөөн болоод бүр сүүлдээ Анна маань нөгөө доромжлыг нь тисгүй нөгөө залуугийнхаа өмдрөө нь ус цацаа ичдэг. Тэгсэн чинь нөгөө залуу нь бүр амар за өөдөөс нь шууд зүргэл ус цацгаж жагаад тэгсэн чинь дундуур нь манай багш маань орж ирээд боловчдаг. Тэгээд Анна бүр уурандаа шууд гараа явчихсан чинь араас нь багш нь гарч ирээд тэгсэн чинь Анна чи намайг аврах хэрэггүй баярлаа гэдгсэн чинь багш нь үгүй чи бол аимшигтай би зүгээр тэр залууг л хамгаалсан юм. Тэгээ би чамайг гэрт чинь хөргөж өгч болох уу гэд асуусан чинь Анна маань sorry би чамайг тэр олон татвар огтоос чинь салахыг хүсэхгүй байна гэж юм. Энэ хоёр уусаа хоорондоо нэг таалаад байгаа байхгүй. Тэгээ энэ хоёр хоорондоо амар ядаргаатай юм яруу найргийн хүмүүс гэсэн шиг нэг юм айгүй их далд дотохоор ярьдаг за. Гэхдээ тэр нь амар хөөрхөн тэгээ ингээ хоорондоо амар тэр нь ойлголцоод найч хийдэг байхгүй. Тэгээ нөгөө уурандаа гараад шууд гэрлөөгөө явах гэжсэн хүн чинь багштайгаа нийлсэн нэг лаунжууд орж суугаад тэгснээ яагаад Оксфордыг сонгосон тэр гээл ер нь бол нэг юм жоохон дотны яриа өрнүүлээ. Тэгээд Анна бол ер нь бүх зүйлээ төлөвлөдөг номонд бүр ингээд солиортлоод оролцсон амьдралдаа ерөөсөө тийм эрсдэл гаргахыг хүсдэггүй схемээр амьдардаг за баг л тэгээ нэг юм хүслийн жагсаалт идэртэй ер нь л нэг юм айгуу тийм эмх журамтай тийм зэгцтэй эмхтэй байдаг хгүй. Джейми бол яг эсэргээрээ заяа. Амар эмх самраагүй амьдардаг, өнөөдрөөрөө тэгээ ер нь бол тэр байдлаас амар аз жаргалыг мэдэрдэг. Хоёр биентэйгээ ойлголцоо танилцаад байжсэн чинь хажууд нь бурхан баг ингээд согтуудаа солгоо болгоц юм уу гэмээр нэг юм эмхтэй дуулаад байдаг хгүй. Тэгсэн чинь Джейми би хамтлагт байсан шүү. Би баг илүү дуулах байхаа гэд тоглоод хэлсэн чинь Анна маань Джеймигийн нэрийг дараагийн дуулах хүнээр нь өгсөн байд. Нөгөө томроод байсан хүн маань юм хамтлаг.
Тэр нь зүгээр 12 настайд ийм нэг хүүхдүүдийн тийм хамтлаг за. Тэгээд тэндээ бүр дуучнаж биш зүгээр гитарч нэгсэн юм билий. Тэгээд дуулсан чинь манай Coldplay хамтлагийн Yellow дууг дуулдаг байхгүй юу? Миний амар дуртай дуу. Гэхдээ энэ дууг бол чихнээс цус гартлал дуулсан л та. Тэгээд тэр дотор байсан хүмүүс бүр ингээд тэр лаунжаас бүгдээрээ ээлж дараалалаа гарч яваад нөгөө хоёр маань ч гэсэн бөө инээдэн болоод тэгээд тэр хоёр маань нэг кебабын газар ордог байхгүй юу? Тэр кебабын газар нь Жемигийн найз Димитригийн хоолны газар. Тэгээд тэр хоёр маань Аннагийн гэрийн гадаа ирээд Анна маань харин цагийг сайхан өнгөрөөлөө гэснээ багшигаа бүр үнсээ тавдаг. Бүр тэрч болоогүй за. Манайх руу орж цай эсвэл жигнэмэг идэх үү гэдгсэн чинь багш маань өөдөөс нь харж агаад юу ч хэлэхгүйгээр яваад өгдөг. Тэгээд Анна өчигдрийн болсон явдлынхаа талаар Чарлид хэлсэн юм шиг байна. Тэгээд тэгсэн чинь Чарли өөдөөс нь за зүгээр штэ бид нарт бүгдээрэнд л ийм зүйл тохиолддог штэ гэдгсэн чинь Анна чамд ч гэсэн үү гэсэн чинь үгүй энэ зүгээр л хэллэг гэж энэ. Энэ Чарли гэхдээ бүр үнэхээр гоё. Манай хоёр маань Халлоуины парти болоод партийн дээрээ байжсэн чинь Аннаг маань нэг залуу ирээд өдөөд идэг байхгүй юу? Тэгээ манай их чи яаж таах вэ? Нэг юм жоохон сонир залуу байдیں۔ Тэгээ байжсэн чинь гаднаас Жеми ороод ирсэн чинь эмхтэй үний бардам зан гэж амар тэнэг нөгөө тоохгүй байсан залуугаа шууд хоёлаа бүжиглэх үү гэл бүр ингээд шууд бүжгэнд урайл. Тэгээ ингээд багштайгаа зэрэгцээл хоёр тал багш руугаа хараастай ингээд амар бүжиглээл. Багш нь ч гэсэн өөдөөс нь хараад бүжиглээд байгаа байхгүй юу? Тэгээ сүүлдээ бүр уур нүрээд гараад явна да. Тэгсэн нөгөө залуу нараас нь гарч ирээд хүргэж өгч байгаа л л. Манай их чин фокус ерөөсөө бүр багш дээрээ. Тэгээ нөгөө хоёр чинь нөгөө кебаб дээр очсон чинь нөгөө залуу нь чи үнэхээр ийм юм идэх гэж байгаа юм уу гэж шоолсон чинь Анна уурлаад гэрлүүгээ шууд яваад өгдөг. Тэгээд маргааш нь болоод хичээл дуусаад Анна танхимаас яг гарах гэжсэн чинь багш нь чамд хэдэн минут байвал надад зарцуулж болох уу? Чамд харуулах юм байна. Гэт тэгсэн чинь нөгөөх нь Аннагийн маань мөрөөдлийн хуучны номтой номын сан байдаг. Тэгээд номоо үзээд байжсэн чинь би чамайг өчигдөр клуб таарсан бас нэг залуу. Чи намайг сайн уу гэхийн завдалгүй л яваад өгсөн. Чи Сесилиятай аягүй завгүй байсан болохоор би яваад өгсөн л доо. Энэ нөгөө нэг очин олдохгүй байсан эмэгтэй найзын нэрийг Сесилия гэдэг юм лээ. Тэгсэн чинь багш нь чи тэгээ шууд харсан юм уу? Ямар нэгэн жигнэмэг байсан уу? Бараг хартаад байгаа юм байна. Тэгсэн чинь Анна маань бид Димитрийн газар руу явсан. Гэсэн чинь нөгөөх нь амар ууралж босч ирсэн ээ. Димитригийн газар чинь бидний газар штэ. Гэсэн чинь Анна маань бидний тэгснээл гар хөлөө барилцаал хоёр биенээсээ харцаа цаалгаж чадахгүй. Нэг нэгэндээ үнэхээр л татагдаад байгаа болохоор манай хоёр маань хоёлаа зүгээр л цагийг зугаатай өнгөрөөцгөөе гэсэн шийдэлд хүрдэг. Зя ингээд Анна маань аз жаргалтай нарахгүй сургуулийнхаа гадаа өглөөний цайгаа уугаад чийлрээ сууж исэн чинь Сесилия ирж байна. Тэгснээ би лавчны оронд байсан бол надад талхаж хийдэггүй байсан. Гэж их сонин юм яриад. Тэгснээ би чамайг Жемид үнэхээр сэтгэлтэй болж байгааг чи харж байна. Ер нь бол нэг юм шаналаад үлдэвдээ гэсэн нэг юм амар сониутгатай юм ярьж яваад өгдөг за. Энэ хүүхдийг бол би угаасаа бүр ерөөсөө ойлгохгүй байгаа. Тэгсэн чинь манай Аннад энэ нь ерөөсөө бүрөөсөө юу ч наалтахгүй гэсэн шиг. Цагийг бол үнэхээр зугаатай өнгөрөөж байгаа нь харагдаж байгаа. Бүр тэрч болоогүй. Аннаг маань Жеми гэрлүүгээ дагуулж явдаг. Тэгээд аавтайгаа ахтайгаа нэг юм жижигхэн тоглоом машин шиг юм өөрсдөө яг гараараа угсарж ингэж хийдэг байсан юм байна л та. Тэгээд ахыгаа өнгөрснөөс хойш тэрийгэ хийхэ болцсон. Тэгээд дээрэс нь аавтайгаа аюу юм харилцаа муутай болчихсон талаараа Аннад хэлдэг. Манай хоёрын хувьд бол харилцааны үед нэлийн дотносж байгаа нь ойлгомжтой. Тэгээд өглөө нь болоод Оксфордын зарны уралдаан болдог байхгүй юу? Тэгсэн чинь Анна Жемиг хамт явахыг санал болгосон чинь нөгөөх нь өөдөөс нь би энэ 7 хоног докторантын ажилтай гэд ер нь бол нэлийн юм хүндий ханаад идэв. Тэгээд Аннагийн хувьд бол энэ харилцаа бол зүгээр л зугаацах гэдэг үүднээс айлуулах хөнгөн хандахыг хичээгээд зарныхаа уралдаанд ганцаараа явдаг. Аннаг маань уралдаан дээр байж хахад нь Жемигээс мессеж ирдэг байхгүй юу? Цагийг зугаатай өнгөрөөгөө би дахиад номын санд байна гэд мессежээр байжсэн чинь номын сан чимэгтэйтэй таарлтыг. Тэгээд номын санч дээр очиод Жеми чамд энэ 7 хоног өстө айгу түүг удаж байгаа бах та гэдгсэн чинь нөгөөх нь Жеми ерөөсөө номын санд байгаагүй штэ гэд хамгаалтчихдээ. Тэгээ яах вэ? Эмэгтэй хүн юм чинь хардталт мэдээж төрнө штэ. Тэгээд хамгийн гол нь тэр уралдаан дээр Сесилияг бас байхгүй байгааг нь мэдэж аваад тэгээд хамгийн гол нь анханасаа энэ бол хөнгөн харилцаа байсан. Гэхдээ би хууртагдаж чадахгүй. Хууртагдахыг үзэн яддаг. Гээд Чарли Мэгийн хоёрт сунлагдаад шууд гэрлүүн яваад өгдөө. Анна маань Жемигийн хаалганыхын кодыг мэдчихсэн болохоор шууд явж ороод хоёр давхарт нь эмэгтэй хүн дуурахаар нь гайхаж очиод харсан чинь нөгөөх нь
Сесилия байж идэг. Тэгэл уур нүрэл ёо арайч дээ болол гээгүй л дээ. Тэгтээ зүгээр ямар ч байсан цаашаа Жемигийн өрөө рүү орсон чинь юм нөгөө хүн амьтантай хуурж явж мавах тийм ерөөсөө байхгүй. Зүгээр л Жеми маань баахан дусал залгуулсан хөвтж идэв. Хөрхийн амтан ялцчгүй Аннад энэ байдлаа ерөөсөө мэддэхийг хүсээгүй байсан юм шиг байлээ. Аннаг харснаа амар гайхаад шууд амар гэрээсээ хөөдөг. Тэгэл Анна маань ч гэсэн сандраад гараад гүйсэн дээ өрий. За юу болов гэдгсэн чинь Жеми маань хор тавтартай байсан юм билээ. Энэ нөгөө нэг удамшиж ирдэг. Тэгээд хамгийн гол нь ах нь эмнэлэгт үлдсэн цаг хугацаагаа эмчилгээ хийлгэж нас орсон болохоор Жемигийн хувьд бол ерөөсөө тэгж эмнэлэгт үлдсэн цагаа өнгөрөөхийг хүсэхгүй байгаа, өвгөлтэйгээ аль хэдийн эвлэрсэн. Тэгээ хамгийн гол нь үлдсэн цаг хугацаагаа аз жаргалтайгаар өнгөрөөж өнөөдрийгөө мэдэрч амьдрахыг л хүсэж байгаа тийм л залуу байсан юм байлээ л дээ. Харин аавынх нь хувьд бол Жемиг тэмцэх ёстой, эмчилгээгээ хийлгэх ёстой гэд үзэл бодлын зөрчилдөөн гараад хоорондоо аюу тийм харилцаа муутай байгаа юм билээ. Сесилиягийн хувьд бол Сесилия Жемигийн ахих нь эхнэр байсан юм билээ. Тэгээд одоо ч гэсэн ерөөхдөө гэр бүлийн харилцаатай аюу дотн байдаг. Тэгээд би Сесилияд яг юу тохиолдсныг, тэрнийг яаж зовсныг би нүдэрээ харсан. Тийм болохоор би чамайг тийм байдалд ерөөсөө үлдээхийг хүсэхгүй байна гэд Аннаг маань орхиод яваад өгдөг. Тэгсэн чинь Анна ардаас нь ямар нэг зүйл төр зурих байна гэдэг чинь тэр утга учиргүй зүйл гэсэн үг биш шүү дээ гэд хамгийн анх Жемигийн Аннад хэлж исэн үгийг өөрт нь буцаагаад хэлдэг. Тэгэл хэлсэн чинь Жеми маань бодож байгаа. За хариуцлага өөрөө өрөх юм билгүй дээ гэл. Үнэхээр л хайртай юм шиг байна. Тэгээ буцаж ирээ тэр хоёр маань үнсэлцгээе. За тэгээд манай хоёр маань нэг амар том үдшилтэд явахаар болдог байхгүй юу? Тэгээд тэнд нь Жемигийн аав ээж хоёр ч гэсэн байж идэв. Тэгсэн чинь Жемигийн аав нь Аннаг хоёулаа уулзъя гэд чи Жемиг эмчилгээндээ үргэлжлүүлж орох ёстой, чи тэмцэх ёстой гэдгийг ойлгуулаа гэд Аннаг ятгаад өгчээ гэдэг. Анна маань эхлээд амар дургу Жемигийн үзэл бодлыг би хүлэмжж урж байгаа гэд тэгсэн ч гэсэн аав нь тэрэнд чи хайртай хүний нүдэн дээр алдах ямар байдгийг мэдэхгүй байна гэд зүрх сэтгэлийнх нь нуцыг хүнд альчна. За тэгэл Анна маань мэдээж Жеми дээр ирээл яг юм ярих гэдгсэн чинь Жеми угаасаа мэдчихэж байгаа шүү дээ. За надад нэг уус тиймэрхүү юм намайг ятгах гэж нэг мэдчихсэн болохоор ерөөсөө тоодгүй. Тэгээд үдшилэг дуусаад манай хоёр маань гэртээ ирчихсэн юм ярьж агаад Анна Жемиг чи миний цахилгааныг тайлаад өгөөч гэд. Тэгээд Жеми маань яг тайлж өгөх гэж жагаад ухаан алдаад унцдаг. Аннагийн хувьд бол маш хүнд давааг давах хэрэгтэй болдог. Яагаад гэсэн чинь эмнэлгийн гадаа аав нь бүр ингэж нэлээд шаналсан байдлаар харагддаг байхгүй юу. Тэгээ мэдээж уусаа хажууд нь нэг хүн ингэж байсхийг ухаан алдаж унаал ингэж хаа чинь юм амар хэцүү шүү дээ. Тэгээд нэг өглөө Жеми гаднаас амар чухал юм ярих чинь ингээл амар serious нь ороод ирдэг байхгүй юу. Тэгсэн чинь Анна өөр юмд амар сандрал яасан би юу болсон гэдгсэн чинь дараа 7 хоногт чиний төрсөн өдөр юм байна гэж амс. Тэгээд манай хоёр маань Аннагийн төрсөн өдрийг тэмдэглэх гээд Жемигийн төрсөн гэр лөө аав ээж их рүү нь явдаг. Тэгээ ер нь бол Жеми бол угаасаа амар баяа ялын хүүхдээс юм билээ. Гэр мөрн зүгээр л орд тааш заяа. Анна бүр шоконд орол. Тэмдэглэх гээд Жемигийн төрсөн гэр лөө аав ээж их рүү нь явдаг. Тэгээ ер нь бол Жеми бол угаасаа амар баяа ялын хүүхдээс юм билээ. Гэр мөрн зүгээр л орд тааш заяа. Анна бүр шоконд орол. Тэгсэн манай Жеми манай амар хөргөн сэтгэлтэй заяа. Аннагийн бүх найзуудыг нь гэртээ дуудсан. Гинтийн бэлэг бариад тэд нар хамтдаа хөвчөлддөг. Тэгээ бэжсэн чинь аав нь Жемиг ярилцахыг хүсээд тэгээ Жеми бол үгүй би ерөөсөө тантай ярилцахгүй. Би угаасаа өхөн би өөхөх хүртэл амьдрамаар байна. Би имлэгт очихгүй гэдгсэн чинь аав нь би чамайг амьдруулахыг хичээж гин гэдгсэн чинь Жеми энийг та шийдэх ёсгүй гэж хэлдэг. Яа. Гэтэ энэ үед би аавын амар өрөвцөн. Тэгээд дүрс маань солигдсон чинь Анна маань өөрийнх нь төрсөн өдөр байж хахад Жемигийн аавд бэлэг бэлдсэн байж энэ нас аягүй хөрхөн тэр нь юу байсан бэ гэдгсэн чинь нөгөө хоёр хүүтэйгээ хамт хийдэг байсан ийм жижиг машин байж дээ. Анна маань найзуудтайгаа тойрч сууж агаад өөрийнхөө төрсөн өдрийн бэлгийг задлж сууж агаад Сесилиагаас чи хийсэн зүйлээ харамсаж ирсэн үү гэсэн чинь би хийж харамсаж байгаагүй гэд бодвол Аннагийн хувьд бол жоохон хэцүү байгаа юм шиг үлээ. Гэтэ Сесилиагийн хувьд бол ахт нь үнэхээр хайртай байсан болохоор хийж харамсаж байгаагүй гэж хэлдэг. Тэгээ бөөндөө байж агаад Жемиг ерөөсөө харагдахгүй болохоор санаа зовоод Анна Жемигийн ээжтэй хамт хайж явж агаад өрөөнд нь очдог байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө Аннагийн аавд нөхсөн жижиг машиныг бүр нэмээд янзалсан. Тэгээ дээрэс нь бүр аавтайгаа тоглоод аюу аз жаргалтай байж идэв. Бодвол учраа болсон юм шиг үлээ. Тэгээд аз жаргалаар дүүрэн бөөндөө ширээн цугаад оройн зоогоо барих гад тэгсэн чинь аав нь бас ирээд үгэж хэлж чадахгүй уйлаад магадгүй хүүгийнхаа бодлыг бол хүлээн зөвшөөрсөн юм шиг байлээ. Уйлаад ахт нь манай Чарли бас ирсэн ээ. За би одоо Аннагийн асран хамгаалагч. Би багшаас асуух зүйл байна. Бүгдээрээ Жемиг маш хүүхэмсэг гэдгийг мэдж байгаа. Харин хагас жилийн дараа гэхэд би Аннаг ганцаараа ингэ хармааргүй байна. Тийм зүйл болохгүй үстэй. Гэтгсэн чинь
ялч нөгөө нэг найзуудынхны хувьд бол юу ч мэдэхгүй байгаа Жимигийн амьдралын талаар. Тэгээ бүгдээрээ нүдэндээ нүдмэстэй амарыг нээлтж агаад Аннагийн найзуудад нь Жимигийн талаарх бүх үннийг нь хэлдэг. Оройн зоогдоосаад Анна маань нэг өрөөнд байжсэн чинь Аннагийн ээж нь төрсөн өдрийн минь төрөх гэж залгадаг байхгүй. Тэгээд тэр дундуур нь Жими өрөөнд нь орж иртий. Тэгээд Анна ерөөхдөө энд үлдэхэр болсон талаараа ээжтэй хэлээд тэгээд ээж нь ер нь бол эхэндээ эсэргүүцсэн ч гэсэн эцсийн сонголт бол чиний хаа гэд хүлээн зөвшөөрдөг. Тэгсэн чинь Жими маань бол энэ шийдвэрийг хүлээн зөвшөөрдөг юм. Энд ирээдүй байхгүй, чи эндээс явах ёстой гэдгсэн чинь Анна гэхдээ чи энд байгаа болохоор би энд үлднэ гэд манай хоёр маань жоохон маргалтаад хэлтий. Би чиний үлдсэн цаг хугацаанд би чамтай хамт баймаар нь штэ гэж дахин Анна хэлээддэг байхгүй. Тэгсэн чинь Жими маань би энийг юунаас ч хэлэх хүсэж байна. Гэхдээ энэ бол галзуурал. Би чамайг үлдсэн амьдралтаа харамсаж амьдраасай гэж хүсэхгүй байна гэдгсэн чинь Анна би хийсэн зүйлдээ биш харин хийгээгүй зүйлдээ л харамсна гэж хэлээд манай хоёр уулзраа болоод дахиад үнсэлцэн. Өглөө болсон чинь манай Жими дахиад сэрэггүй. Тэгэл бөөндөө сандралдаад эмнэлэг дээр очисон чинь эмчин тэрний дархлаа маш муу байгаа болохоор хатгаа авсан байна. Тэрэнд маш хэцүү байна. Яаралтай эмчилгээнд орох хэрэгтэй гэдгсэн чинь аав нь бид нар хүүгийнхаа бодлыг хүндэлнэ. Эмчилгээнд орох хэсгээ Жими өөрөө шийднэ гэл. Ингээд Жими маань ямар ч байсан ухаан ороод тэгээд Аннад чи энд үлдэхэр болсон юм чинь хоёлаа нөгөө ярьж исэн уртын аялалтаа гарцгаая гэд манай хоёр маань гайхалтайгаар аяллаа эхлүүлнэ. She waits by the window just past 5 for the sunlight and silence come alive, a cup of tea. Гэхдээ яг үнэндээ энэ бүх аяллахаа талаар ярьж төсөөлж яхад нь Жими маань аль хэдийн амьсгал хараачихсан байсан. Харин Анна маань энэ бүх аялалтаа ганцаараа явсны эцэст сургуультай багшлахаар үлдэж шин сурагчдаа хавхуул өгч бялаа өгснөөр Жимигийн амьдралаар амьдрах болсноор кино маань дуусдаг.